Bizim dostayım sarnıtın bozugi Kere tapıgın sarına Killi boyu haribodasa Elçkin sadıklarının sarına Dule sarnasa Durhu Усны баяр маань 2009 оноос зохиогдож байгаа. Одоо урланг хийх ажилд бол одоо манай бие болон манай баг хамт олон бол 7 дахь жилдээ оролцож байна. Мөсөн урланг хийж байгаа. Энэ жилийн хувьд 13-4 хүний бүрэлдэхүүнтэй оролцоод Усны урлан хийх ажил бол одоо бас цаг агаарын хувьд бол нэлээ туш ирүүн юм уур амьсгалтай хүүтэн нөхцөлд хийгддэг. Тэгээд дээр нь бол бас мэрэгжлийн уран бүтээчдийн ур чадвар шаарддаг юм онцлогтой урлал байгаа. Тэгээд манай урлаачдын багт бол одоо мэрэгжлийн сургуульд өгсөн урлаач одоо усан сэлбэр хийж байгаа. Тэгээд миний хувьд төрөлхөрлөгийн их сургууль, төрөлхөрлөгийн дээд сургуулийг уран сэлбэрч хэмжээд өгсөн. Залуучууд тэгээд шинэ гарч төгсөж ирж байгаа одоо орон нутгатаа тий уран бүтээл хийж байгаа улсуудад хаалын жил болгоны явдал. Яг үеийнээс өөрсдийнхөө нэг ур чадвараас хорих нэг тийм тий өөр шинэ юмар туршиж үзэх гээд одоо олон залуу улсуудад туршлага болж байгаа. Мөсөн урлалын ажил бол яг жил өөр гэсэн онцлогтой явагдаж байгаа. За тэгээд жил ирэх тусам бол урлалын ажлууд нь өргөсөх. За тэгээд бас тухайн хийцүүд нь сайжирж Le lac Ouzgoul, avec ses 260 mètres, est le lac le plus profond de la Mongolie. 136 km de long et 36 de large. Il contient 70% de l'eau douce du pays, 2% des réserves mondiales. Ces eaux gelées, 4 mois par an, étaient autrefois utilisées comme raccourci pour les camions. Au cœur de nombreuses croyances, les Mongols respectent et vénèrent ce lac, l'eau étant un milieu sacré en Mongolie.
Бидний монголчууд ингээд уул ус хангалтлагыг залбиршээдэг. Одоо би сая л энэ өргөлөө. Энэ өргөл энэ будаа цай маань энэ цаашдаа өргөл болж олон амьтан шавж орхойг хоолж байна да. Бид нар одоо жил болгоно ингээ орлоо гэдэг бид нар ингээ морь малаа аваад морь чаргатаа ингээд мөснөө хэд монголчууд биднэрт энэ морь маш их чухал. Цэвцэнхэр тунгалаг баста ой модон донд оршдог. Ерөнхийдөө бид нар ой мод байгаль ус уул идрээ маш их шүтэн харилж явдаг. Surnommée la perle bleue de la Mongolie, ce joyau situé à 1600 mètres d'altitude a une eau si claire que même gelée, elle permet de voir à plus de 30 mètres de profondeur, offrant pour le festival un terrain de jeu naturel et féerique aux Mongols de la région. Et c'est le grand jour. Après avoir travaillé toute la nuit, tout est prêt pour accueillir la foule. Très rapidement, la surface translucide du lac se transforme en parc d'attraction où chacun se déplace comme il peut. C'est une fête unique en Mongolie. Durant 2 jours, elle célèbre la fin prochaine de l'hiver et l'espoir des beaux jours dans une grande kermesse où toutes les générations se retrouvent parées de leurs plus beaux costumes. Pour les nomades mongols qui vivent la plupart du temps dispersés dans l'immense steppe, ce moment leur donne une occasion de se rencontrer, d'exprimer leur attachement à leurs coutumes et de s'amuser. Discours, défilés, danse et musique annoncent le début des festivités. Les attractions que les Mongols découvrent au cours des 2 jours de fête sont parfois singulières, comme les courses de vélo, ou les chiens de traîneau. D'autres plus classiques, comme découvrir les chameaux, le patinage
le toboggan et bien d'autres encore. За өвсгөл дадаан мөсний баярт анх удаага оролцож одоо багаараа 2 хүн бүртгүүлчихэд оролцоход байж байна. За мөсөн шагаан нь болохоор Аранга аймгийн Эрдэнэ мандал сумаас анх гарал үүсэл нь гарсан байдгийн байна. Энэ бол ер нь мөсний байдлаас харгалзаад нэг 60-аас 65 метрт харвж байгаа юм байна. Ууд нь нэг 90 метрт харгалгийн. Орон өмнө хамгийн баруун. Хамгийн баруун талынх. Магнаа өршөө. Ногоон дээр 99 байна. Өршөө магнаа. Харма. Замбрааго. Манай заяа. Шаарч. Dans ces contrées où on ne s'embarrasse pas du superflu, un rien est vite transformé en jeu. За мөсөн сууд ордог залуучууд хөгжөөд ирж болсон байна. Бид залуучууд хөгжөөд тавхныг урьж байна. Ирж бүртгүүлээрэй. En attendant les courses de traîneaux, clou des festivités,
Les nomades en profitent pour faire admirer leur monture et inviter à faire un tour sur le lac gelé. За би өвсгөл далаа дээр чарга гэдэг юм та 10 жил явж байна. Монголдоо ганц, өвсгөлдөө ганц, дэлхийд ер нь ганц. Морь чарга, морь идэл. 2013 оноос эхэлж би энэ халтар морьтой хүмүүснээ айдар гараад явж байгаа. 6 жил орсон. 6 жилдээ нэг төрүүлсэн. Les chevaux sont très importants pour les Mongols. Dès l'enfance, les nomades apprennent à chevaucher avant même de savoir marcher. Морь дагсан хүн бол ер нь хиймэртөө Монгол ер нь Чингисийн үеэс тэр эрт дээр үеэс тэр морьтой холбоотой, салшгүй холбоотой морь чаргалаад явж байхад маш их хиймэр сэргэж хонхны дуу, морьны тахны чимээ, чарганы хутганы юунд сайхан огч омгч явуулсан. Морь чарганы юунд оролцоод 3-4 медаль, ер нь медалийн тавцанд байг гардаг. Энэ мөсний хоёрыг жилд болохыг хүлээж хоног тоолдог. Хоног тоолон хүлээж догдолдог. Одоо манайх болохоор одоо жилд 5-6 морь чаргалдаг. Морин чарганы эдлэл хэрэгэл морин чаргыг хөгжүүлэх гэж бусдаа үлгэр жишээ болох гэж явж байна да. La veille de l'ouverture des festivités, les nomades testent leurs chevaux durant une course d'essai. Cela sert aussi à impressionner les autres concurrents, car gagner, c'est entendre des chants de louanges bien au-delà de la province. On prépare les chevaux, dont certains sont nerveux, avant d'aller s'aligner sur la ligne de départ. L'entraînement s'est bien passé. Les supporters évaluent les chances des différents attelages. Car demain aura lieu l'épreuve la plus attendue, la course d'endurance. Le lendemain, sur la ligne de départ, la concentration est à son comble. Tous veulent gagner la course. Les compétitions sont nombreuses durant les 2 jours de fête. On se mesure au trot, au galop ou sur de plus longs trajets. Les Mongols aiment faire valoir leurs chevaux, synonyme de fierté et de respect en cas de victoire.
c'est Batniam et son frère au coude à coude qui franchiront heureux la ligne d'arrivée. Et déjà, ils entendent les chants de gloire s'élever dans la steppe en leur honneur.